Үзэгчтэй охины амглан гэлтгий Yawuuliin Studio нэвтрүүлэг эхэлж байна. За Монголын үндэсний олон нийтийн телевиз Монголын мэдээс үгүй Yawuuliin Studio Улаанбаатар Smart Card компанид ирсэн байна. За Улаанбаатар Smart Card компани төлөөлөл удирдах зөвлөлийн дарга мөнх хөлөртэй өнөөдөр Yawuuliin Studio-д ярилцсанаа. За өдрийн минь сайхан өсөж байна уу? Сайхан өсөж байна. Ажил үйлсээ өдрөг. Сайхан байна, тавлаг байна. Улаанбаатар Smart Card компани гэхээр одоо бас нийслэлчүүд маань ялангуяа сайн мэдж байгаа. За үнэхээр одоо бас Монголын нийтийн тээврийг бол одоо захимжуулах энэ ажлыг эхлүүлсэн ийм компани гэж би бол ойлгоод байгаа. Тэгээд одоо яг ямар хөө үйл ажиллагаа явуулдаг, ямар одоо удирдлагатай компани гэдгийг тууцын дарга гэхээр одоо ер нь одоо компани ажилд одоо ямар хөө байдлаар оролцдог. За манай Улаанбаатар Smart Card компани 2014 оны 9 сарын 18-ны өдөр анх Улаанбаатар хотын захирагч Батул даргатай мөн одоо Солонгос хөрөнгө оруулагчдын маань төлөөлөлтэй хамт ингээд анхны санамжийг гаргаж зурснаар одоо энэ ажлын маань одоо ажил эхэлсэн. Тэгээ өнөөдрийн төвшөнд бол хэрэгжиж жил гаруй хугацаанд явж байна. Одоо сайхан чигдэрж байна. Нийтийн тээвэрт цахим удирдлага, мэдээллийн одоо хяналтын ижүүрэн одоо юм цогц системийг нэвтрүүлэх юм төслийн компани ба. За манай энэ төслийн одоо компани үндсэн одоо чиглэлүүд нэг үл ямар нийтийн тээврийн салбарын одоо нийт мөнгөн эргэлтийг хянах мөн одоо хэрэглэгчтэй соёлтой өөрчлөлийг нэвтрүүлэх ийм одоо үндсэн одоо утга бүх юм төслийн компани ба. За манай энэ төслийн одоо үндсэн хөрөнгө оруулалт Сөүл хотын Korea Smart Card компани буюу Сөүлийн тим оны компани манай компанид үндсэн хөрөнгө оруулагч Сөүл хотын оролцоотой ийм компани байгаа. Тэгэхээр одоо нийтийн тээврийн салбар маань өнөөдөр урд нь 40-50 жил яваад ирсэн бэлэн мөнгөний одоо кондуктор хураадаг энэ системийг бол 100% өөрчлөөд иргэд маань захим картандаа өөрийнхөө мөнгө хийгээд захим картаараа өөрчлөлөд явдаг ийм үндсэн маш том одоо ийм соёлын шинэ технологи байна. Ер нь бол одоо ингээд гадаад за Монголоос ингээд өөр оронд очихоор л ингээд хүмүүс нэг нийтийн тээвэр цогт. За төрөвчөө ч юм зарим нь ингээд цүнх мөнгө ингээд нэг жолооч ажуудлын нэг юунд ингээд уншуулчаал дид гэдэг дуурал тэгэл автобусанд орж байгаа л харагддаг л та. Би бол нэрээ нэг үйлэхэд одоо яг энэ карт гарснаас хойш ч гэсэн ер нь автобусанд сууж үзээгүй л нэ л да. Хүмүүс бол ингээд энэ сошиал ертөнцид бичиж байгаа нь бол автобусны энэ үйлчлэгээ нийтийн тээврийн үйлчлэгээ хайтайхан болцсон урд талгаараа ороод хойдолгаараа бууж тэгэл бичээд байгаа. Би бол одоо ойлгож байхдаа бол ингээд бас яг л тэр гадаад байдагтай адилхан дөрчгчд бол одоо урд талгаараа ороод жолоочийн ажуудлын төхөөрөмжөнд карта уншуулаад за тэгэл ингээд хойд талгаараа буудаг ийм л систем гэж ойлгоод байгаа. Зөв. Өнөөдөр бол одоо дөрчгчд маань автобусны буудлын одоо дэргэдэх хамгийн өөртөө ойр байгаа карт борлуулах төвөөс карта худалдаж аваад автобусныхаа урдлын хаалгаар орж карта уншуулад за хамт явж байгаа улсууд байвал хамт ингэж нэг картаараа олон удаа уншуулах юм боломжийг бид бас нээж гисэн байгаа л да. Тэгэд ороод үйлчилдэг одоо кондуктор байхгүй. Үнэхээр одоо урд нь бол одоо юу гэдэг тийм эрдэнэ тээврийн зочдод их стресстэй тийм бухимдалтай байдаг гэсэн бол одоо бол ямар ч тийм бухимдалтай зүйл байхгүй болсон байгаа. Одоо энэ захим систем бол одоо нийт Улаанбаатарт явж байгаа бүх нийтийн тээврийн автобусанд суурилагдсан. Хувь хувьсгалын ялгаагүй. Нийт одоо 1340 автобусанд суурилагдсан байна. За Сөүлд нэмэгдсэн тэр 20 угсраа автобус Солонгосын тэр Hyundai-гийн тэр богино зайны жижиг автобусууд байгаа шүү тийм ээ. Бага орой автобусууд бас суурилагдсан байгаа. Ингээ нийтдээ нэг 1400 гаруй автобусанд суурилагдаад явж байгаа. Нийтийн тээврийн бүх автобусанд суурилагдсан байгаа гэсэн үг. Бүх автобуснууд тийм ээ. Бүх автобусанд суурилагдсан байна. Энэ ер нь яагаад одоо жишээлбэл Солонгосын талтай хамтарч ийм үйлчлэгээ хийсэн. Одоо монголчууд дангаараач гэдэг юм уу? Одоо ингээ Монголын компаниуд дангаараа за эсвэл хотын захиргаа дангаараа ч юм уу хийх ер нь боломж болцсон муу та. Нэгдүгээр энэ мөнгө шаардсан ажил. Энэ одоо юу гэдгийг энэ Солонгосын хөрөнгө оруулагч компани маань 2000 онд Сөүл хотод нэвтрүүлээд 2004 оноос энэ төслөө эхлээд ингээд маш их тийм туршлагатай компани байна. Дэлхийн маш олон оронд энэ системийг нэвтрүүлсэн яг энэ чиглэлийн одоо ноу хау технологи өөрөө эзэмшдэг ийм компани байгаа л да. Нийтдээ нэг 13.9 сая доллар нэг хөрөнгө оруулалттай байгаа. Тэгээ энд одоо хөрөнгө оруулалтаа бол улсын төсвийн хөрөнгө оруулалт эсвэл одоо орон нутгийн аль нэг сангийн хөрөнгө оруулалтанд
нэг төрөг тусахгүйгээр одоо яг зочдынхаа төлбөрөөс тодорхой хэмжээний одоо хувь аваад 4-5 жилийн дотор одоо хөрөнгө оруулалт нөхнө гэсэн юм тооцоотой явж байгаа. Нийтийн тээврийн компаниуд одоо жишээлбэл яг энэ цахим системд шилжснээр ер нь одоо нийтийн тээврийн компаниудад маань хэр одоо ашигтай гэдэг юм уу, хохиролтой гэдэг юм уу байсан бэ? Би бол зүгээр анзаараад хад нэг хэсэг одоо яг энэ шинжилгээ хийгдсэний дараа ч гэдэг юм уу ер нь бас автобусны компаниуд маань өөрсдөө эсэргүүцээд байгаа маягтай л одоо бас жоохон тиймэрхүү шүүмжлүүд хэвлэлээр гараад ирсэн л та. Урд нь автобусууд компаниуд маань одоо үндсэндээ бол өдөр болгоныхоо орлогыг өөрсдөө авдаг. Тэгээд одоо нийт зочдын тоо нь бол одоо тоолж байгаа тэр хянаж байгаа систем нь өөрөө тийм хоцрогдсон ийм байдалтай байсан л та. Одоо урд нь автобусыг зөвхөн нэг GPS-ээр одоо хяндаг байсан бол одоо өнөөдөр 4-5 төрлөөр автобусаа хянаж байгаа. Нэгдүгээр төлбөрийн одоо энэ захим мөнгөө хянчиж байгаа. Хоёрдугаар тэгвэл одоо автобусаа иж бүрэн одоо 4 камер тавиад автобусын ардаас нь урдаас нь одоо зочид суух үед нь одоо гэмт хэрэг тий багсгсарлогоор гэдэг юм уу. Тэгээд хурд хэмжигч жолоочоо хянаад гэдэг ингээд 4 төрлөөрөд ингээд хянаа явчихж байгаа л да. За тэгээ энэ төсөл одоо нэвтрээд автобус компаниудад бол эхний эйжент бол бас хүндээсэн л да. Ягаад гэвэл одоо бүх орж байгаа орлогыг нь смарт карт компани руу ингэж дансруу шилжүүлээд тэгээ буцаагаад эндээсээ хуваарлдаг энэ систем рүү байсан. Одоо бол бид нар хотын одоо иргэдийн хурал дээр энэ асуудлыг хэлцээд автобусны цаг минутаар нь явдаг систем рүү шилжсэн байгаа. Нэг автобус нэг цагт одоо 32,900 төгрөг аваад одоо нийт өршөлтөө орлого хамаарахгүйгээр тээвэрлэдэг болсон л доо. Автобусны компаниудаас зарим хувийн компаниуд одоо нөгөө автобусанд суулгасан GPS хувийн жижиг машин суулгацсан. Одоо тэгээд өсвөөс одоо бас их хэмжээний мөнгө авсан гэдэг нэг ийм хэрэгт орооцолдсон мэдээллүүд бас хэвлэлээр гарч ирсэн л да. Одоо бол энэ байхгүй болсон. Яг урд нь бол одоо зөвхөн автобусыг нэг GPS-ээр хяндаг байсан учраас тиймэрхүү одоо зүйлүүд гардаг байсныг үгүйсэхгүй. Тэгэхээр тэр нь одоо юу гэдэг нь шүүхийн байгууллагаар юм уу цагдаагийн байгууллагаар эцэс тогтоогоогүй учраас энийг одоо бол миний бие бол яг ингэсэн ярахд одоо боломжгүй байгаа. Ер нь л одоо энэ төсөл төвснээс хойш л одоо татвар төлөгчдийн мөнгө нөхөө олборт өгдөг гэсэн мөнгө тийм ээ. Иргэд өөрсдийнхөө төлбөрийн мөнгийг ямарсан 100% хяндаг болсон. Нөхөө олгор гэснээс одоо жишээлбэл яг энэ төрөөс одоо нийтийн тээврийн үйлчлэгээд хамрагдсныхаа төлөө өгдөг одоо нөхөө олгор авдаг ийм бүлэг байгаа шүү дээ. Ахмадууд байна, өндөр наснууд байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэд байна, тийм ээ. Гэт энэ хүмүүс оюутнууд байна гэдэг. Энэ хүмүүсийн одоо жишээлбэл нөхөө олгорыг одоо энэ автобус компаниудад яаж өгдөг? Одоо энэ карт хэрэглээд ирэхээр одоо энэ чинь. Тэг яг л одоо урд нь бол одоо юу гэдгийг зөвхөн GPS-ээр явсан байрлалын цэгээ мэдээснийхэн дагуу одоо нөхөө олгорыг өгдөг байсан. Жишээ нь одоо энэ дээр байж байна л да. Яг өнөөдрийн байдлаар 620 мянган зорчигч одоо карт аваад хэрэгжилж байна. За үүнээс бол одоо 320 мянган энгийн зорчигч байна. За одоо 300 мянган 280 мянган хүүхэд сурагчийн одоо карт хэрэгжилж байна. За мөн одоо ахмадын одоо 97 мянган карт, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 34 мянган карт, оюутны 89 мянган карт гэдэг. За урд нь бол энэ тоонууд бол одоо бас яг нарийн тоо бас байдаггүй байсан гэхэд буруудахгүй баг. Одоо чинь ахмад гэхэд 140 мянган ахмад явдаг байсан ч гэдэг юм ингээд нэг жоохон тийм өдөрт нэг автобусанд хичнээн ахмад, хичнээн хүүхэд, хичнээн оюутан одоо зоршиг гарсныг тоолох боломжгүй байсан. Өнөөдөр бол бид нар энэ картны дагуу нэг автобусанд энгийн зоршиг суугаа, оюутан суугаа, хаана буу, хаанаас суув те бүх мэдээлэл нэрж байгаа. За төлөөлөл удирдах зөвлөлийн дарга одоо яг өдөр болгоны ажилд бол мэдээж оролцоод байхгүй бах те. Ер нь компани дээр яг өдөр болгон ирэх үү, эсвэл байж байгаа одоо нэг хуралтай үедээ ч юм уу, эсвэл нэг ярилцах асуудал шийдэх одоо юм асуудал гарууд ирд юм яа тийм. Урд нь бол одоо юу гэдэг Монгол талыг хариуцсан гүйц захирал байхтаа бол мэдээж компанийнхаа өдөр тутмын асуудлууд, автобус компаниудтай гэрээ байгуулах, нийтийн тээврийн газартайгаа одоо хамтарч ажиллах тийм ээ. Босод одоо хууль мэдээллийн байгууллага, иргэдэд одоо энэ төслөө суртал таниулах ч гэдэг юм. Одоо ийм өдөр тутмын ажилтаа бол ордог ус. Одоо төлөөлөл удирдах зөвлөлийн дараа бол байнга оролцоод байхгүй. Тэгтээ мэдээд энэ төсөл маань өөрөө жигдэрх хэвээр тодорхой хэмжээний хугацаа байгаа бидэрт. Тэр хугацааг одоо дуустал энэ компани дараа байнга бас ажиллаж удирдлагаараа зүгээр хангаж байгаа л да. За манай тууздчин бол одоо Солонгос хүмүүс байгаа. Хотоос төлөөлөгч нар байна. Монгол талын бас компанид төлөөлөл гэдэг нийтдээ 7 хүн байдаг. Монголоос одоо хэдэн компани? Монголоос 2 компани байгаа.
2 компани. Тэгээ 3 компани байгаа тий. Эдийн теорийг захимжуулах гэдэг юм уу? Бас одоо энэ шинэ үйлчлэгээ нэвтрүүлэх санаачлага нь хаанаас гарсан юм бэ? Солонгосчууд одоо бидэнд танад ийм ээж үгийгээ санал тавьсан юм уу? Эсвэл одоо энэ Монголын одоо тал гэдэг юм уу? Одоо хотын захиргаа эсвэл одоо энэ хөрөнгө оруулж байгаа Монгол компаниуд гэдэг юм энэ зүгээс гараа ер нь. Ер нь яг Монголд энэ төслийг хэрэгжүүлъя гэж маш олон жилийн өмнөөс ярьж ирсэн юм байна л. Харин зориглоод гэдэг юм уу? Улс төрийн шийдэл гаргаад одоо тийм шийдвэр гаргаад яваагүй юм билээ л дээ өмнөх хотын удирдлагууд маань. Харин энэ Батбол дараагийн үед энэ шинжилгээний баг гарч ирснээр яг энэ төсөл рүү яг бүгдээрээ зөрөгтэй орцгоё гэдээ орсон. За энийг бол одоо Монголд яг одоо ийм байдлаар ийм төсөлд одоо Монголд хэрэгтэй байна. Энэ одоо нийтийн тээврийн том салбарыг одоо шинжлэх хэрэгтэй байна, сайжруулах хэрэгтэй байна. Тийм ээ иргэд маань одоо ингээд нэг тийм соёлтой цэвэрхэн автобусаар цагтаа зөрчдөг болмоор гэдэг одоо санаачлагыг одоо миний бие болон хэсэг нөхдийн хамтаар одоо ингээд санаачлаад тэгээд ингээд хотоос одоо яг ингээд цаг хугацааны их энэ чи гоё таарж ингээд давхцсан л даа мэдээж. Хотын захиргаа дэмжээд. Хотын захиргаа дэмжээд. Тэгээ хөрөнгө оруулагч хаалаад. Тий хөрөнгө оруулагч хаалаад. Тэгээ бид нар чи энийг бол одоо юу гэдэг шууд бас зүгээр одоо ингээд нэвтрүүлчихээгүй олон улсын сонгуульд шалгаруулалт явсан. Нийтийн засгийн газар дээр хэлэлцсэн. Тэгээ хот маань өөрөө хэлэлцэж тавих хэрэгтэй зөх шаардлага тавьсан. Яг энэний дагуу одоо энэ процесс явж байгаа л да. Ер нь төсөл бол ингээд шууд за өнөөдөр яриад маргааш битгэхгүй шүү дээ. Бас нэлээ бас одоо хугацаанд судлан ярилцсан тий. Хэдэн жил шаардлагатай байна. Тэгээ одоо энд чинь энийг анх одоо юу гэдэг энэ олон улсын сонгуульд шалгаруулалт гэдэг юм уу? Зарлахад манай Монголын компаниуд өрсөлдөж байсан Японоос, Хонконгоос гэл тэгээ Солонгосоос тий LG-гээс гэдэг юм ингээд өрсөлдөгч нар бол маш олон байсан л да. Тий. Энэ фото юу зурсан зураг уу? Энэ фото зураг. Фото авах шиг тий. Тий. Миний нутгийн одоо яг төжөлсөн газар юм аа бол да. Ямар болов? Дундгой аймгийн Дэлгэр ангаа бол. Дундгой. Тий, Инэл хаан бол гэдэг нэрлэлдэг байсан. Одоо Дундгой аймгийн Дэлгэр ангаас юм аа дундгойчдын шүтээ болсон юм харах л да. Алдарт дашдоор зохиолч төрсөн гэдэг байна тийм ээ. Тий. Дэлгэр ангаас юм ч өөрөө их онцлогтой их олон алдартны өлгий нутаг байгаа тий. Одоо Монголд бол жишээ нь Гавьяа төлөврийн Баатраараа гэдэг юм уу. Энэ алдартнуудаараа бол долгоос өгдөг юм шүү дээ. Оо тийм. Тий. Яг энэ сум төрсөн юм дээ. Тэгээ би яг аймгийн төв дээр төрсөн юм байгаа. Гэхдээ миний аав, ээж, эмээ өвөө гэдэг бүгд л яг энэ сум хүмүүс. Дундгойтой тэгээ сургууль төгссөн үү? Тэгсэн. 17 сургуулаад төгсөө. Тий. Багада дундгойд сөрөд сумдаа ирж бас ээж хоёр маань ажиллаж байсан. Тэгээ энд бас хэсэг байж байгаад амар шилжсэн байдаг юм байна тий. Тий. За тэрүүгээр сайхан хүмүүс тавихгүйсэн зураг байна. Яг харахгүй дундгой юм байна. Энэ гол долтой нэг дундгой одоо эртээ хустарчтай шүү дээ тийм ээ. Наран цэцэрлэг тагсан байна. Арааш гişүүн байсан, араашгаа байна. За гэмтэй хүмүүстэй байна. Наран цэцэрлэг сайд талигаач сайдын манад бас зөвлөхөөр би барилга тоглолтын яамд сайд багт нь 2 жил гараа ажилласан байна. Тэгээ тэр үед одоо манай хүнд барилга тоглолтын сайд байсан. Тэгээ араашгаа зам тойрын сайд итгэвтэн дарга их хурлын гишүүн байсан гэдэг ингээд. Тэр үед манай Дундгой аймгийн их газрын чулуунд ажиллаж явж байгаа бид нар авахсан зураг тань зураг. Тэр дээр миний одоо номын багш хүүхэн утгад багш маань би тэр авахсан зураг байгаа. Тий, тэгээ бас саяхан юм байт юм би ерөөсөө саяхан өөд болоод бас удааг байгаа. Тэг миний багш. За энд Батбол даргатай гарын үсэг зурж байгаа зураг байна. Энэ нөгөө смарт карт компани гэрэмэрээ. Тий 2014 онд одоо Солонгосын тал, Монголын тал, манай хотын захиргаа гэсэн гурван талт самж шиг гэрээ 2014 оны 9 сарын 18-нд байгуулахад давхсан зураг энэ. За энэ доор нэг тамирчин хүүхдүүд л тайван тийм. Энэ манай Дундгой өсвөрийн шгшаваг. Одоо сүүлийн 3 жил дараалж 3 жил дараалж улсын авраг болж байгаа. Ямар төрлөөр сагсны тий. Ийм чадварлаг хүүхдүүд байгаа. За тэр цаана бол яг харахгүй сагсныхны зураг байна энэ. Харцаг баг гэдэг. Тий, миний хобби бас сагсан бөмбөгийн спорт байгаа л та. Багадаа өөрөө бас тоглодог байсан. Одоо сагсан бөмбөгийн залуучуудыг дэмжиж ажиллах дуртай. Тэгээ өөрөө ийм одоо сагсан бөмбөгийн багтай. Тэгээ лигийн. Харцгууд л. Тий, өнгөрсөн жил бол Альянс Тех Дундгой Альянс Тех харцаг гэж ийм баг баясгалан зарлалт дээр хамтарч одоо ивент гэж
үндэсний суперлигийн авраг болж исэн юм байна. Оо за. Тэр үед энэ авраг болж байгаа аврагын цом авч байгаа юм тийм. Үндэсний авраг болж байгаа цом тийм. Ардс намын гишүүн. Баянгол дүргийн ардс намын юу байна? Бодвол ардс намын гишүүн болтой тийм ээ. Тий. Урд нь 2009 оноос 2010 4 он хүртэл одоо Баянгол дүргийн ардс намын дэд дараагаар сонгогдож ажиллаж байсан. Тэгээ Эрдэнэ гишүүний бас их хурлын гишүүний зөвлөхөөр бас 2 жил шахуу ажилласан. Байсан тэр үед ахуулсан юм зураг байгаа юм тий. Ардс сүвчний холбооных юм байна тий. Тий, ардс сүвчний холбооны зураг байна. Ардс сүвчний холбооны одоо дунд говийн ерөнхий зохицуулагчаас ажилладаг юм байна. Тэгээ анх нь ардс сүвчний холбоог анх байгуулад явхад анхных нь бас 12 хүний нэгээр ажиллаж ирсэн. Ардс сүвчний хамгийн залуу гишүүн нар нь 12 онд бас хойш ингээд анхны үүсгэн байгуулагч болоод ажиллаж байгаа. Нийлээ залуудаа улс төрлөө орсон болтой юм. Энэ зургнуудаас хараад бах. Тэгээ ардсан намд бол ер нь оюутан болоод элсэн шүү. Оюутан баг. Чин тий 2001 он баха 2001 оны гишүүн. Тэгээ манай Нарцал сайд анх дундгоос ганцаараа сонгогдож гарч яд. Байх аюу хүнд үед миний хувьд элсэж. Тэгээд хэсэг оюутан багшин дэдийн оюутнууд мөсөн оюутнуудтай нийлж ардсан оюутны холбоог бас анх байгуулцаад явж ялаа тий. Тэгвэл ардсан намын бол ер нь одоо олон юмны анхдагч биш үү? Одоо бараг 15 6 жил нэг болчиход байгаа тий. За энэ нэг макет бол одоо өрөөнд орж яал ингээд ороод ирэнгүүтлэн хардтаад л. За ер нь миний бас нэг төрлийн одоо бизнес хийх сонирхолтой бизнес бол барилгын бизнес л тий. Манай өвөө инженер сурам гэж хүн анх Дундгов аймгийн бас Дэлгэрэн гасмын ихэнх одоо барилгыг нутгийн иргэдтэй хамтарч барьсан байдаг. Тэр барилгууд нь одоо болтол одоо ашиглалтанд тухайн сумын одоо үйлчлэгээ, үзүүр үйлчлэгээ гээд одоо хүмүүсийн хэрэгтэй барилгууд бол явж байгаа. Тэгээ манай аав одоо миний бие гэл одоо ингээд удам дамжаал бас бизнес хийхдээ бас барилгын чиглэлээр бас давхар бизнес хийдэг энэ төсөл маань удахгүй бас байн зүрх төрх хэрэгжих миний 400 гаруй айл орон сууцны юм зөвсөлбөр байгаа. Тэгээ их гэдэг ингээд бэлтгэл ажилд орцсон. Мэргэжил ер нь жоохон барилгын чиглэл рүү өгөө. Гэхдээ мэргэжил бол барилгын чиглэл юм биш. Тий. Гадаад хэлний чиглэлийн орон судлаач юм мэргэжилтэй байгаа. Анхны мэргэжил маань. Тэгээ эдийн засгч мэргэжилтэй. Номын санд ер нь ямар хон номнууд байна? За ер нь би өөрөө бас түүхийн номнууд унших их дуртай. Тэгээ мөн одоо шашны чиглэлийн номууд бас их уншдаг. Одоо энэ Далай ламын бас сургаал. Одоо энэ уншиж байгаа юм байна тий. Энэ ном байгаа. Энэ харин сонирхолтой хэлэхэд энэ хүүхэд залуучдын нэвтрэх хэлийг бид нар ч одоо хар багтлаа уншдаг гэсэн. Одоо энийгээр хинжлээд байсан. Сэлэнг пресс компани хамт бол их сайхан хэвлээд ингээд цувралгаа гаргаж байгаа юм билэ. Энийг би одоо бас хүүхдүүдтэй унших санаатай ингээд авчаад байж байгаа. За энд нэг батламж байна. Мөнх болор танаа Улаанбаатар хот Дундгов аймгийн нутгийн зөвлөлийн Алтан угалц сүлд модны актем. Оны шилдэг нутаг сэтгэлтэй бизнес. 11 оны үед байна. Тий, манай нутгийн жилд золголтоо хийн, шинэ жилээр мэдээж хамт бас оноо гаргана, шинэ жилээр хамт тэмдэглэнэ. Тэгээ энэ шагналд манай Дундгов одоо Алтан угалц гэдэг хотод байгаа дундговчдын маань цуглал дээр байдаг хамгийн том шагнал байдаг. Тэгээ энэ шагналыг 2012 онд бас ингээд гардаж авч ялаа. Алтан угалц гэдэг юуны өөр юм цом өөр юм тий. Ой цом байна. Тэгээ энийг одоо манай гам болд гэдэг архитекторын бүтээл яг өөрийнх нь гараар хийсэн юм бүтээл байгаа. Зохиомжтой. Бизнес төр нь одоо хязгаарнаас хөлтөө. За Улаанбаатар смарт карт бол одоо бизнесийн нэг л чиглэл юм байна тийм ээ. Хувь улсын, хөрөнгө улсын нэг л бизнес юм байна. За бизнес тэгвэл одоо би ч өөрөө 8 дугаар ангид байхдаа л ер нь янз янзын ажил хийж мөнгө олдог байсан. Тэ ресторан зөөгч хийж анхны цалингаа авч байлаа. Тэгээд сүүлд нь одоо солонгос улсаас гаднаас ер нь ингээд бас янз янзын бараа бүтээгдэхүүн оруулж зардаг хуваарай. Тэгэл ингээд бүр 10 агаас эхэлсэн л тэ. Одоо ер нь одоо за барилга байгаа юм байна. Өөр ямар чиглэлд ер нь одоо бизнес үйл ажиллагаа эрхэлж байна. За барилгын чиглэлийн бизнес энэ мөн одоо энэ сошиал медиа групп одоо энэ
телевизийн салбартаас хүч үзэх гээд зориод орцсон явж байгаа. Тэгээ смарт телевиз гэдэг бас телевизэд хөрөнгө оруулалт хийгээд ингээд саяхнаас явж байгаа. За ерөнхийлөгчтэй авах гэсэн зэрэг байна. Тийм ерөнхийлөгчийн яг хамгийн анхны сонгогддог жил 2009 оны сонгуулиар яг Улаанбаатар хотын нийслэлийн штабын нарийн бичгийн даргаар ажиллаж ирсэн. Тэр үеийн зураг байна. За ширээн дээр гэр бүлийн зураг багш юм тий? Тий. За энэ одоо манай хүүхд тэрий одоо яг авраг авдгийн өмнө тэр хүүдэд зориулж юм хувцас харцгын одоо пенүүд. Тэгээ яг аврагын төлөө тоглохоос өмнө бид хоёулаа зураг даруулъя гэд хүүдэд авахулсан юм зураг байгаа. За тэр цаана бол одоо яг гэр бүлээр багш байна. Хүү охин хоёртай. Тий, хүү охин хоёртай. Гэр бүлийн хүн юу их вэ? Манай гэр бүлийн хүн бас юм сургуулийн төв ажилладаг. Өдөр өнжлөх сургуулийн төв ажилладаг ингээд өөрийнхөө сонирхлын дагуу ажлыг явуулдаг. Энд дээр бол одоо хувцас эзэмшигчдийн хурдлын тайлан байлан гэж баг албаны хэлж хөрөнтэй байх шиг байна тий. Гэр өдөрт минь цаасанд дараас талсууд юм да тэгт. Залуу хүн ер нь одоо нэлийн залуугаас бас улс төрд орсон байна. Улс төрд явж байгаа залуучдыг харахаар яг зарим нь бол одоо ингээл амбицтай гээл бас жоохон хэлж одоо муугар гэдэг юм хэлж идэг. Ер нь ингээ хараад тахт бол одоо тийм их итвэхтэй ер нь одоо бас өөртөө нэлээд тийм зоригтой өөрийгөө бас завгүй ойлгож чаддаг юм амжилтын төлөө тэмүүлдэг ийм хүмүүс л харагдаад байд юм л та. Гэхдээ ер нь одоо юу гэдгийг манай улсад чинь яг тийм итвэхтэй одоо юу гэдгийг чийслээсээ ингэж одоо эх орныхоо төлөө явъя гэсэн ийм зорилготой залуучууд бол ховордоод байна шүү дээ. Миний бодлоор энэ залуучдыг улам болоосаа л гэж боддөг юм. Тэгжээж манай энэ улс төр намуу шинжлэгдэн, тэгжээж манай энэ төр бас шинжлэгдэн гэж боддөг шүү дээ. Тэгжээж эрүүл одоо улс төрчтэй болно. Тэгжээж ёс зүй одоо шударгаас одоо тогтох болно гэж боддөг шүү дээ. Тэ. Харин улс төрж явж байгаа залуучууд манай өөрийн гэсэн одоо үндсэн бизнестэй, өөрийн гэсэн бас мөнгөтэй байх хэрэгтэй гэж миний хувьд боддог. Тэгэхгүй бол одоо юу гэдгийг улс төрд орсон хойноо албан шат атсан хойноо мөнгө тавиулна гэдэг юм. Энэ бол маш буруу ойлголт. Тэгээ өөрөө ямар ч нэгэн хүмүүс хамааралгүйгээр өөрийн гэсэн бизнестэй, өөрийн гэсэн амьдрал авчих ийм одоо боломжтой байх хэрэгтэй. Тэгжээ зарим улс төрлөө орохгүй бол одоо юу гэдгийг өнөөдөр өөрийнхөө амьдралаа, өөрийнхөө одоо өөрийгөө болгоогүй гэж улс төрд ороод тэгээд магадгүй нэг дарга болоо дараа нь мөнгөтэй болно гэвэл одоо бол их буруу харагдаж шүү дээ. Тэгээ магадгүй нөгөө авилгалд идэгдэн өөрийнхөө хүснээ өөрийнхөө хэлэх гэсэн үг хэлж тавиална. Тэ хүний өөр хүний мөнгөний эрхэнд орж эхэлнэ. Энэ маш хамгийн буруу л гэж боддог. Yawuuliin Studio нэвтрүүлэг үргэлжилж байна. За Yawuuliin Studio нэвтрүүлгийн өнөөдрийн оролцогч Улаанбаатар Smart Card компани төлөөлөл зөвлөлийн дарга мөнх болор байгаа. Тэгээ мөнх болор даргатай сая бас өрөөнд нь ярилцсан. Тэгээд ер нь бол бас энэ автобусны цахим сүлжээтэй холбоотой ажлыг би энэ ойрд автобус сууж үзээгүй гэсэн чинь одоо бас жоохон шоолоод шүүмжлээ. Тэгээд сууж үзгээд тэгээ одоо би тэр автобусанд суух гээд автобусны буудлын дээр ирсэн байна. Тэгээд ер нь бол энэ автобусны буудлын төчийг хайтайхан тогтчлолтой болсон юм шүү дээ. Одоо манай үнэтэй тээврийн шинжилгээний одоо энэ бодлогын хүрээнд автобусны буудууд бас шинжилгдэж байгаа. Францын GCDCO гэж энэ компани бас хөрөнгө оруулалтаар бүх одоо автобусны буудлуудыг шинжилж байгаа. Мэдээллийн самбарууд ингэ яаж дээ. Манай нийтлэг салбар бол үндсэндээ бол автобусны буудал одоо автобусны парк шинжилэлтэй. За мөн төлбөрийн болон хяналтын ингэ цог системүүдийг төлж байгаа байхгүй. Тэгэхээр одоо одоохондоо бол ингээд энэ ийм самбар байгаа бол явандаа бол одоо ингээд ийм лед дэлгэц удахгүй байршлууд нь. Одоо энэ бол сая өвөл туршаад бид нар амжилттай болсон байгаа. Тэгээ удахгүй ингээд энэ дээр чиглэл нь гардаг, цаг минутаар гардаг ийм самбарууд удахгүй байршаад эхлэх баг. Ер нь манай систем чи өөрөө баз менежмент систем, баз информашн систем систем одоо захим төлбөрийн систем гэсэн ийм гурван үндсэн том төслийн маань юу байгаа шүү дээ тий. Одоо автобусны менежментийн систем маань удирдлагын төвтэйг орцсон байж байгаа. Захим төлбөрийн систем нь орцсон байж байгаа. Одоо удахгүй баз информашн одоо центр маань ороод эхлэх баг. Тэгэхээр одоо гар утасны аппликейшн сая хийгдээд дууссан. Тэгэхээр одоо энэ тухайн автобусны буудлын дээр лед дэлгэц дээр чиглэлээ хараад мөн автобусныхаа дурын гар утсаараа автобусныхаа байрал минутыг одоо хасдаг болно гэсэн үг. Тий. Тэгээ одоо автобусны буудлын маань бас үнгүй Wi-Fi-тай ингээд интернетийн орчин бүрдээ авах хаа гэж. Тий.
Зоо юм байна. Тийм. За битээр ямарчсан. Автобусанд ороод ирсэн. Нөгөө цахим карттай адилхан. Энд чинь нөгөө хоёр одоо угсраа автобус те маш шинэ. Тийм байна угсраа. Энэ нийтийн тээврийн нөгөө цагс бодлогын хүрээнд одоос энэ нийтийн тээврийн автобус одоо парк шилжилт хийж байгаа. За тэрний нэг шилжилт тээврийн энэ Европт үйлдвэрлэсэн евро стандартын угсраа автобус 20 ширхэг. Энэ цахим картны төхөөрөмж одоо ер нь автобусанд одоо хэд байх вэ? За энэ хаалга болгон дээр байх уу яа тийм? Ерөөсөө буух суух хаалга болгон дээр байгаа. Одоо нэгсэндээ суухтаа энэ картаа уншуулад буухтаа уншуулахаар бүртгэж ийн гэсэн үг. Тэгээ хэрвээ дамжин суух нөхцөлд энэ буусан цаг минутаар нөгөө 30 минутын дотор дамжин суух юм бол дараагийн автобусанд үнгүй суух нөхцөл нь бүрдэж байна гэж ойлгох хэрэгтэй. Одоо ингээд хүмүүс орж ирээд ингээд энд уншуулахгүй ч юм уу явчихвал хянаж байгаа хүн байгаа яа? Байлг байх уу? Одоо энэ дээр жолооч маань өөрөө хяналтаа тавиад явчихж байгаа. Тэгээ ер нь бол энэ төсөл маань өөрөө энэ том соёл гэж бид мэдэж байна тийм. Тэрээс иргэдийн ухамсарыг дээшлүүлэх. Одоо өөрөө нийтийн дэврэлтэй өөрчлөлттэй үнэнчээр одоо энэ карт оршуулж явах. Энэ том соёлыг нэвтрүүлэх хэрэгтэй. Шахаа зогсч. Хэдэн төгрөг үү? Одоо нэг одоо уншуулгаад хэдэн төгрөг надад? Картаар бол 500 төгрөг. А бэлэн мөнгөөр бол 700 төгрөгөөр ашиглаж байгаа шүү дээ. 700 төгрөг үү? Тий. Бүх чиглэлийн автобус адилхан аа. Бүх чиглэлийн автобус адилхан. А дамжин өнгөлөх бол үнэгүй 30 минутанда үнэгүй. Тий. Одоо ер нь нийтийн тээврээр зорчдог одоо хүмүүсийн тоо бол ер нь баг гараад ирж шүү дээ тийм үү? 600 мянган карта нэгдэж ерөнхийдөө л тэр анзаар нэгсэв. Тий, одоогийн байдлаар 620 мянган эргэн карта аваад одоо яг энэ үйлчлэгээ хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээ одоо энэ автобусанд бид нар энэ лед илгэцлийг бас ашигласан автобусны буудлын байршил хийж өгдөг. Одоо өгвөл энэ цонх цантаад юм уу одоо их охинтой чиглэлсэн үед бол буудлаа хүн чинь харах боломжгүй байдаг шүү дээ. Тэгэхэд одоо энэ карта харж лед илгэцээ хараад одоо байршлаа мэдээд явах болцоотой болж байгаа. Ер нь одоо за жил гаруй хэрэгжлээ гэж байна тийм. Хизээ одоо яг энэ ажил ер нь монголчууд одоо зөвөр нэг байдаг ердийн соёл одоо нэг шинэ юм шиг санагдах байх бол. За ер нь манай монголчууд бас аливаа энэ шин технологиг хүлээж авахтаа бас их тийм сурамгаа гэдэг юм тийм сайхан хүлээж авч байна. Одоо гэдэг нь уртлын хаалгаар ороод хойтлороо бууна гэдгийг бол ерөөсөө нэг сар өгөхгүй хугацаанд төр твшилсэн шүү дээ. Бид нар бас тэрнээс их айжсэн байхгүй. Одоо хойтлоор нь ингээд хүн бууж яхад нь зөрж одоо дайраад байх болов гэсэн ерөөсөө харьцангуй тийм байхгүй. Ухамсар бол маш өндөр хөгжсөн байна гэж ойлгож болохоор байна тийм. Тэгээ одоо энэ автобусанд ч одоо бүх буус хаалган дээр хяналтын камерууд барьж өгсөн байгаа. За урагшаага харсан бас камер байгаа. Жолоочоо хянж байгаа камер байгаа. Тэгээ энэ камертай болсноор одоо энэ карманы хулгай, энэ гэмт хэргийн одоо үзүүлэлт бол маш их буурсан. Энэ дээр бол цагдаагийн байгууллагатай өдөр шөнөгүй одоо хамт ажиллаж байгаа. Бүх одоо тухайн автобусны одоо хаана явж байна, хичнээн өмнө зорчив, тентэр одоо ямар нэг гэмт хэргийн шинжтэй үйл гарах юм бол тэрийг одоо араас нь илрүүлэхэд маш хялбар болсон гэж одоо тухайн албаны улсууд хэлж байлаа. Автобусаар ер нь одоо ингээд зорчход нэг карт уншуулдаг шүү дээ. Энийг авахд ер нь хэр өндөрлөлттэй байна? Карта хэрэглэж ер нь сурж байна. Сайн сурсан. Ерөнхийдөө бол байнгын шүү дээ. Тийм. Хаяа машинаар хаяа автобусаар явах үед бол боломжтой шүү. Тийм. Тэгээд гоё тухтай, зөөлөн. Урд талгаар ороод сурцсан. Тий. Урд талгаар ороод гарахтаа хой талгаараа буугаал явсан. Хүмүүс ер нь одоо картаар болцоо үйлдвэрлэж байгаа гэж байна уу? Эсвэл бэлэн мөнгө бас бэлэн мөнгөөр бас үйлдвэрлээд байна уу? Ихтэй картаар үйлдвэрлэж ах шүү. Ерөнхийдөө бол дандаа л картаар үйлдвэрлэж харагдчих. Картын одоо хичнээн цаг байгаа гэлээ. Карт борлуулах 350 цаг байгаа. Тий. Тэгээ бид нар одоо удахгүй Unitel дөрөнд ярьжсэн тий. Гарвцсан симэнд одоо энэ карт маань ороод ирэхээр иргэд маань заавал одоо карт борлуулах төвөр үүсгэх шаардлагагүй болчихно л доо. Нэг одоо энэ тусгай карт хэрэггүй болчихно тий. Карт хэрэггүй болчихно. Гарвцсан саяны карт уншигчдээр уншуулаад тэгээд Unitel-тэй хүмүүс байдаг юм шүү дээ. Unitel-ийн дугаар байдаг. Эхний яг хуу эхний туршилтууд Unitel-с эхэлж байгаа байхгүй. Тэгээ удахгүй бүх операторууд нэвтрээд эхэлнэ тий. Тэгвэл удахгүй тэгэл гарвцсан уншуулаад зорчод байх юм боломжтой байна. Банкны картууд бас орж байгаа. За. Одоо ерөөсөө энэ карт чинь аль болох өргөн хэрэглээнд нэвтрүүлж одоо амьдрал дээр хамгийн ойр үйлчлэгүүд нэвтрүүлж байгаа байхгүй. Тэгээ удахгүй одоо таксинд энэ үйлчлэг маань ороод эхэлнэ. Таксинд энэ картаа уншуулдаг болчихно тий. Тэгээ бусад одоо нийтийн тээврийн төрлөөр одоо галт тэргэнд нэвтрүүлэхээс судалж байна гэдэг. Орон нутгийн автобусын судалж байна гэдэг тий. Жолооч нар бол одоо ингээд кабинда гэдэг юм уу одоо хяналтын камертай болчихж байгаа юм чинь нөгөө нэг
шууд машинд авч явахдаа 50 мөнгөдтэй иргэдийн бас дургуй хүргээд идэг юмнууд бол бас байхгүй болох нь шүү дээ. Тий, одоо камер нэг нь замынхаа урагшаа хараа явж болохоор замын нэгдүгээр төгжрэл, замын сонголт тэгээд игнэ байр зөв буруу хэлж гин үү, хурд төрүүлж гин үү бүгдийг хавцчих. За өөрийг нь бас хянчхаар тэнд одоо нөгөө тамхи татах одоо үүдийн кабинд олон хүнтэй явах гэдэг юм уу энэ асуудал байхгүй болчихж байгаа байхгүй. Тий. Тэгээ одоо энэ үйлчлэгээ сайжраад зөвхөн маань өмсөж байгаа хувцсан дээр анхаарч байна. Одоо ер нь ингээд огцом тоормсолдог одоо бусад одоо энэ үйлдэлээ багасгах байнга шаардлага одоо явж байгаа. Энэ яг одоо бичтгэрээ байдаг учраас удахгүй тэгээ улам соёлтой зөөлөн юм явдаг болж ирэх байх л та. За энэ бол удирдлагын төв юм байна тий. Тий, манай яг удирдлагын төв центр байгаа. Энд одоо манай Улаанбаатар хотын нийтийн тээврийн газрын автоөрийн хяналтын байцаагч нар ингээд 24 цагийн турш энд хянаад ажилладаг. Яг одоо нийтдээ ер нь 20 аж ахуйн нэгжийн 89 чиглэлд өнөөдрийн байдлаар 917 тээвэр нийтийн тээврийн одоо том амрын автобус чиглэлд гарцсан явж байна гэдэг мэдээлэл өгч байна. 917 одоо энэ автобусыг одоо нэг хүртэл одоо яг энэ дээр ингээ бүх мэдээлүүд нь гарч байгаа юу? Тий, 919 автобусны одоо нэг бүрслэн явсан цаг минут, зогссон минут, тэгээ явсан чиглэл, өглөө гарсан, ажилдаа гарсан минут нь тий, орой буух цаг нь гэдэг бүгд энэ дээрээс хянагдаад байж байгаа л да. За одоо жишээл энэ ингээд энийг үзэх за хайлтны шинэ эцсийн автобус гэдэг чинь тий. Тэгэхээр энэ бол явсан гэдэл ингээд юм өөр ямар мэдээлэлүүд байна? Явсан, ирсэн гэдэг энэ бүр нэг автобусны дэлгэрэнгүй мэдээллийг гаргаад өгч байна тий. Зоч дээр нийтлэл 1-р базагийн гараж дугаартай 105 гэж байгаа. Энд ч 8 гэсэн чиглэл, зайсан хайлтсан чиглэлд явж байгаа автобус бол өглөө 8 6:53 цагаас шугамаа эхлээд тэгээ хайлтсан шинэ эцсийн буудаас эхлээд одоо яг маршрут бууд зохицохын дагуу бол ингээд явсан цагнууд нь бол нэг бүрчлэн гарч иж байгаа. Километр нь бас гарах одоо энэ дээр явж байгаа. Километрын цагтаагаа одоо тэр цаатлын дэсэн дээр бол ерөөсөө яг одоо энэ хоорондын зай хоорондын минут секундээр ингэж ханддаг. Энэ одоо юу вэ? Ямар зураг вэ? Шээ 27 гэсэн чиглэл байгаа. Энэ болохоор вокзалаас дам дарж Японы цэргийн зохицол хүрсэн чиглэлд явж байгаа автобус байгаа. За энэ 18:025 гэсэн автобус болохоор энэ аль бодол дээр нэхэр. За энэ болохоор тэр 65-ын зогсоол гэсэн баруун талын буудал дээр нь зогсож байна гэсэн үг. За энэ автобус болохоор 18:039 гэсэн автобус болохоор за 7 буудлын автобусны буудал дээр ирсэн гэсэн энэ мэдээлэл бол яг GPS-ийн бүртгэлээр бүртгэж байгаа автобуснууд байгаа. За одоогийн байдлаар энэ 15 тээврийн эсрээс 11 тээврийн эсрэл одоогийн байдлаар шугамд явж байна. Тэгээ энэ GPS-ийн бүртгэл бүх мэдээлэл бол бүртгэж байгаа. За одоо энэ дээр бол манай GPS одоо ингээд явсан цаг минут ингээд явсан километр зай хооронд гэдэг бүх мэдээлэл өгж штэ. За манай хажуудын төв сервер дээр бол одоо яг тэр тухайн автобусанд зорчуулганы мөнгөн дүн цаг минутаар наашаа мэдээлэл өгж байгаа л да. Тэгээ ингээд бааз хураагдаад байгаа байхгүй. Тэгээ бид нэг орой болгон тайлан гаргаад ингээд тэгт явдаг. Тэр ерөнхийдөө одоо нийтийн тээвэрт хийж байгаа энэ цахим шинжил бол одоо нэлээд гоё одоо ажил гэдэг нь бол ингээд сая автобусны суугаа дээр нь удирдлагын төв рүү ороод ингээд харагдаж байна л да. Тэгээ автобусны дотор битээр ярьжсэн. За ерөнхийдөө бол манай монголчууд бол энэ шинжилт маш хурдан дасж байна гэж тийм ээ. Ер нь одоо энэ зөвхөн Улаанбаатарт хэмжээд дуусчих юм уу? Эсвэл бол одоо бас энэ аймагуудын төвд гэдэг юм уу? Хүн ам ихтэй энэ хот суурин газрууд бас хэрэгжих юм уу? Ер нь ямар төлөвлөгөө байгаа вэ? Смарт картын ер нь ойрын төлөвлөгөө юу? Смарт картын ойрын төлөвлөгөө түрүүнд бас дуржжсэн тийм ээ. Бид нар одоо Yawuuliin операторс эхлээд цаашдаа гар утасны оператортай хамтраад за SIM картанд манай автобусны карт маань орж эхэлнэ. Жолооч одоо зорчигчдод маань гар утасаараа автобусандаа зорчдог болно. Тэгээ энэ хоёр карт маань нэгдэнэ. За мөн бид нар бас банкнуудтай самж өрөөнд ажиллаа эхлүүлсэн байгаа. Удахгүй банкны картанд бас энэ одоо автобусны карт маань нэгдэж орно. Тэгэхээр одоо энэ олон картууд маань одоо
цөөрсөөр байгаа нэг картанд одоо бүгд ордог болох гэж байна. За манай дараагийн одоо удахгүй хийгдэх судалгаанд явж байгаа ажил маань болохоор такси үйлчилгээнд энэ системийг нэвтрүүлэх ажлууд маань явж байна. За мөн Улаанбаатар хотын нийт одоо авто зогсоолууд, төлбөртэй зогсоолуудыг бас энэ картанд холбох энэ ажлууд маань явж байна. Мөн томоохон худалдааны төвүүд гэдэг юм уу энэ газруудаа бас судалгааны төвшөнд хийгдэд удахгүй нэвтрээд эхэлнэ. Тэгэхээр энэ автобусны карт маань зөвхөн нийтийн тээвэрт зорчдог карт биш, тийм ээ. Хөнгөлөлтөй үйлчлэгээ авдаг, бусад банкнд үйлчлүүлждэг, гар утасныхаа бас төлбөрүүдийг төлждөг энэ чиглэл рүү одоо явж байгаа. Бусад одоо дархан эрдэнэтэс гэдэг юм уу бас аль биесний хүсэлтүүд ирсэн байгаа. Одоо манай дарханы нийтийн тээврийн системийг төлөхөд одоо судалж өгөөч, нэвтрүүлж өгөөч гэсэн хүсэлтүүд ирж байгаа. Тэгээ одоо манайхан одоо судалгааны баг гараад бас ажиллаж байгаа. Улаанбаатар смарт карт компанийн хувьд одоо иймэрхүү одоо зорилгоудтай байж. За яг хувь хүн за одоо бас Монголын нийгэмд гайван амжилттай яваа залуу улс төрч гэдэг юм уу? Залуу одоо бас энэ нийгмийн идэвхтэй манлайлагч залуучуудын хувьд мөнх болор гэж хүний хувьд ер нь одоо ойрын төлөвлөгөө юу вэ? За миний хувьд бол мэдээж Монгол улсын иргэнийхээ хувьар, залуу хүний хувьар бид нар манай улс маань бусад орны жишгээр бүхэл юм маань олон улсын стандартын бүх салбараа ер нь шинжлэх, сайжруулах шаардлагатай байгаа. Тэгээ өөрийнхөө би одоо юу гэдгийг хувь хүний зүгээс өөрийнхөө чадлынхаа хэмжээгээр гэдэг юм уу одоо ямар ч нийтийн тээврийн салбар гэдэг энэ салбарт руу одоо ингээд ороод энэ салбарт одоо энэ том шинжилгээг эхлүүлж чадлаа. Энэ дээр бол манай хотын удирдлагууд Батуулга дараага одоо юу гэдэг хотын холбоо ган төмөр дараага нь холбогдох нийтийн тээврийн удирдлагууд ингээд маш том одоо улс төрийн том зоримог одоо шинжилэл рүү одоо юм том зорилго тавьж бас орсон. Тэгээ энэний хүрээ нэгэд бүх талын одоо өвлөлтөөс мөн сайн дэмжиж одоо энэ дээр бас хөрөнгө оруулалтыг шийдчихсэн. Энэ талаас ингээд олон хүний одоо хүч хичээл зүтгэл, олон хүний одоо энэ хөдөлмөрийн үр дүнд энэ тээврийн салбар маань сүүлийн одоо 40-50 жилд хийгдээгүй шинжилэл хийгдэж эхэлж байна. Тэгээ одоо энэ төсөл маань удахгүй жигдэрэх бах. Миний хувьд бол одоо цаашдаа дахиад өөр одоо хаана ямар салбарт нь одоо бас шинжилэх хэрэгтэй байна. Энэ рүү бас залуучуудтайгаа ярьж байгаа. Мөн одоо энэ дэр олон орны туршлага юу байна, тийм ээ? Хөрөнгө оруулагч нарын энэ дээр бас хамтран ажиллах юм одоо бодолтой явдаг штеп. Үнэхээр одоо мэдээллийн технологийн одоо боломжийг бол одоо маш сайн шавхсан ийм төсөл болж байгаа маань гэдэг нь анзаарч байна л да. Одоо ингээд хүмүүс харахад бол зөвхөн нэг ийм төлбөрийн карт юм шиг харагдаж байгаа боловч энийг дагаад одоо нөгөө нийтийн тээврийн үйлчилгээний одоо үйлчлэгэнд гардаг байсан одоо олон проблемууд те. За одоо нөгөө нэг автобусны соёлж буш байдал, за маршрут замаасаа гаждаг, за цаг хугацаанд эрдгүүч гэдэг юм уу ингээд. За мөн одоо нөхөн олгортой холбоотой бас бодлоон гэдэг юм уу. Олон асуудлууд ингээд шийдэгдэж байгаа нь бол харагдаж байна л да. Тэгээд ингээд харахаар бол үнэхээр одоо энэ ажил бол үнэхээр Улаанбаатарт хийгдэх, зайлшгүй хийгдэх ёстой байсан ийм ажил юм байна. Тэгээд хийгдэж байгаа явцсан ч гэсэн одоо бас маш үр дүнтэй байгаа юм байна гэдэг нь бол харагдаж байна. Тийм. Тэгээд одоо бас цаашдаа ажилд Улаанбаатар смарт карт компани цаашдаа ажилд за мөн одоо бас энэ шин санаачлаг одоо шин соёлыг бий болгож одоо Монголын хэрэглэгчтэй танилцуулсаа бас танд цаашдаа ажил амжилт хүсье. За маш их баярлалаа. Тэгээ одоо өнөөдрийг хүртэл одоо өнгөрсөн 2 одоо 3 жилийн хугацаанд одоо энэ том шинжилгээг хийх гэж зорж те хамтарч одоо энэ том тулж байгаа бэрхшээлүүдийг хамт авсан одоо манай энэ хотын шинжилгээний баг тэгээ одоо манай энэ компани хамт олон манай энэ хөрөнгө оруулагч нар нийтийн тээврийн нийт одоо аж ахуй нэгжүүд нийтийн тээврийн хамт олон гэдэг энэ бүх одоо салбарынхаа бас хүмүүст баярлалаа гэж хэлье. Энэ төсөл маань өшөө дахиад яг одоо гүйцэд одоо юу гэдгийг цагт одоо хэрэгжих төвшөндөө явж байгаа. Тэгээ энэ ажил маань удахгүй ингээд жигдрээд сайхан нийтийн тээврийн салбар маань одоо ингээд хөгжиж шинжилгээтэй явна гэж одоо найдаж байна. Танд баярлалаа.